Хүүхэд ихэнх хэвлэлд байхаасаа сонсголоороо дамжуулан эхэлээ сурдаг бол сонсголын бэрхшээлтэй хүүхэд ингэж чадахгүй тул төрснийхэн дараа дохион эхэл заах шаардлагатай болдог. За манай улсад сонсголын бэрхшээлтэй хүүхдийн ганц сургууль байдаг нь Цөхбаатар дүүргийн 29-р сургууль юм а. 29-р сургуулийн хувьд 45 жилийн турш энгийн сургуульд хэрэглэгддэг дугардаг хонхоор хичээл сургуулийн үйл ажиллагаагаа явуулж ирсэн байна. Хичээл эхлэх, дуусах, завсарлах үед багш хүүхэд бүрт очиж дохионы хэлээр дуулгадаг гинэ. Харин энэ асуудлаар шийдэх гарцыг анх 2010 онд тус сургуулийн багш сурагчид Япон улсад сурагч солилцоо хөтөлбөрөөр явах үедээ олжээ. Тус сургуулийн багш Баасанжив энэ тухайга сургуулийн удирдлага болон багш нартай танилцуулж улмаар тэдний сурагчдад ямар их хэрэгцээ шаардлагатайг ойлгуулахын тулд өөрсдөөсөө мөнгө гарган эхний ээлжинд эмнэлгийн шар гэрлийг сургуулийнхын коридорт байршуулсан байна. Дараа нь энэ санаагаа улам сайжруулж олон өнгө байх шаардлагатай гэж үзэв. Тэд энэ саналаа ерөнхий боловсролын сургуулиудын дунд явуулдаг эргэн төсөлд оролцож хоёр дотор байрынхаа бүх өрөө коридорт эдгээр анивчдаг гэрлийг сурилуулсан нь энэ ажээ. А энэ төслийг хийх явцтай хүүхдүүд маш их идэв гаргасан. Өөрснөө тэр хонхотныхоо макетыг гаргаад гэрэлтэй хонхотныхоо макетыг өөрснөө хийгээ тэгээ тэрийгэ барьж аваад маш их тооцоо гаргасан. Маш их гадаа дотоодын байгууллага судалгаа хийсэн. Тэгжиж үл энэ амжилтанд хүрээд байгаа. Тэгээд энэ иргэн төслийн маань нэг одоо гол үрдэн нь бол дүн бол тэднийг асуудлаа шийдвэрлэдэг. А хоёр дахь тэрнээс багагүй хамгийн чухал үрдүн гэхтэр хүүхдүүд итгэлтэй болдог. Бид нар өөрснөө яваад ингээд төрдөө ингээд санаа бодлоо хийгээд хамтраад явах тул бид нар юм хийж чаддим бэ. За 4 сарын 7-нд байсан баха нэг гамшигын эсрэг онцгой байдлын нөгөө улс даяар нэг турссан штэ. Яг тэр үед чи ингээд нөгөө сонсголтой хүмүүс ингээд сонсоол ингээд яаж авч тэгсэн чинь гинт багш нараа орж ирэв. Газар хөдлөлтийн даваарын дахиад уурж байгаа нэлээд гари гари гэж ингэсэн. Хүүхдүүд юу ч сонсоогүй хичээлээ сууж байгаа байхгүй. Тэр магадгүй яг үнтэй адилхан нэг үзэр ингээд газар хөдлөлт болоо тий. Хичээлдээ байх ч юм уу, гэртээ амьдарч явах ч юм уу, эмнэлэгт явж явах ч юм уу, кино үзэж явах ч юм уу. Сонсолгүй хүмүүс ингээд өөр өөр газарт явж байгаа. Гинт газар хөдлөлт болоод сонсголтой хүмүүс бол ингээд нөгөө аваар юм дуугаа сонсоол аврагдаад явчихын тийм үү. Гэтэл бид нэр яах вэ? Бидний хаана хин аврах юм? Тэгэхээр ийм одоо дуут гэрлэн дохоо буюу энэ гэрлэн дохоо ингээд улс даяар хэрэгтэй байна гэдгийг бас бид нэр яг тэр үед мэдсэн. Дотор байранд тавигдсан эдгээр гэрлэн олон үйлдэлийг илэрхийлдэг байна. За энэ улаан гэрэл бол одоо багш нар одоо хүмүүсээр бид нар ярилцаад эн улаан гэрэл өрдөөсөө чухал хамгийн чухал гэрэл онцгой байдлын гэрэл юм а. Гамшиг ослын үйл хэрэглэх гэрэл гал хөд гал газар хөдлөх гал гарах ямар нэгэн төвчл одоо тэ дэлбэрэлт болох энэ гамшигт хэрэглэнэ тэ онцгой байдал. За энэ шар ногоон гэрлийг баяжтэй тэ хүүхдүүдтэйг бид нэр хамтдаа ярилцсан сандлын аваад хүүхдүүдтэйг ярилцаад судалгаа хийгээд за хүүхдүүд өөртөө гараа өргөд хэлж байгаа юм байна да. Шархад чар гэрлэх асуудал унтах цаг боллоо гэсэн гэрэл бол яа шарыг асаангуут төрдөөс унтъя гэв. Ингиж ярьсан хүүхдүүд мань өөртөө. За ногоон гэрлэх болохоор ч за ингээл хичээл намаа игээл яаж хэд мдэггүй га ууд нь хоолндоо явъя гэсэн одоо байдлаар энийг ашиглая гэж хүүхдүүд мань ярьсан. За ингээд бид нар энэ хоёрыг ингэж ашиглаж байгаа. За энэ ногоон шар хоёр хэрвээ хамтдаа асах юм бол хуралтай шүү. Ууцалтай шүү гэсэн гоё юм шүү. Хүүхдүүд санал тавьсан өөртөө. Тэгээ яг энэний дагав бид энэ гэрлээ ашиглаж байгаа. Энэ охиныг отхон жаргал гэдэг. Тус сургуулийн 12 эмбэ ангид суралцдаг. Тэдний Гарханга аймагт байдагч аймагт нь сонсголын бэрхшээлтэй хүүхдэд зориулсан сургууль байдаггүйгээс тэрээр хотод сургуулийнхаа дотор байранд амьдарч хичээл сургуульдаа явдаг байна. Отхон жаргалын хувьд дотор байран түүний төрсэн гэрээс ялгаагүй болжээ. Учир нь тэрээр энд амьдраад 11 жил болж байгаа юм байна. Отхон жаргал нийгмийн идэвхтэй сурагчдын нэг бөгөөд хичээлийн хажуугаар сургуулийнхаа хөгжил дэвшлийн эхлэл клубт явдаг. Тэд багштайгаа нийлж сургуультай нэг том ажлыг хийсэн нь ээлжлэн анивчих энэ гэрэл юм а. За би 11 жил дотор байранд ингээм амьдарсан. Анх удаа яг энэ жил ингээд гэрэл тавьсан. Урд нь ийм гэрэл байж байгаагүй. Тэгэл ингээл унтах, хоолндоо явах, босох гэж багшаа дээр нэг босооч, хурдлаач, цагаа бариач гэж хувцаа хүмс гэж ингээл бид нар цагаа барьж чадахгүй ингээл дандаа хоцордог. Хин нэгэн бид нар заавал дагуулж ингээл автдаг. Тэгээ зарим нэг нь унтчаал хоцроод хувцаа хүмсэл очих энэ төр жишээтэй ингээл ер нь бол цаг барих юм дэг хэцүү хоцрогдлолтой байдаг гэсэн.
Тэгээ ийм гэрэлтэй босноос хойш амар сэтгэлд айгүй сайхан баа. Нүг гэрлээ хараад мэдрээл өөртөө босвол бие даагаал те хувцас өмсөөл. Тэгэл өөртөө яг юмдаа хамрагдаал ингээ явж байгаа. Энэ ста айгүй амар байгаа. Ста сайхан маа сэтгэл маш таламтай. Сонсголгүй миний соёл тарсан үйлчлэгэнд явж байна. Тэгээ энэ иргэн төсөлд орсноор нөгөө төр засгийнхан яам тамгийн газар хөдөлмөрийн яам гэж айгүй олон газар хүмүүс өөртөө бас ингээд очиж уулзаж энэ гэрэл бидэрт ямар чухал байгаа юм бэ? Хууль дүрмэндээ ингээд оруулсан байдаг. Энийг яагаад одоо хангаж өгөхгүй байгаа юм бэ гэж ингээд явсан. Тэгэхдээ айгүй олон газар дүр бид ингээд дэмжижсэн. Газар хөдөлж цахилгаан захиж аюулын харанхад илтгэд тед юуч сонсохгүй. Аюул нүрэлээд ирэхэд авраач гэж хэлж чадахгүй учраас тэднийг хинч сонсохгүй. Харин энэ аливчдаг гэрлийг анги танхим бүрт тавьснаар хүүхэд дээлтэй аюулгүй хүртээмжтэй сургалтын орчин бид бүрдүүлж чадна. Данганд сургуульч гэлтгүй томоохон худалдаа үйлчлэгээний газруудад шаардлагатай гэрлийг тавьснаар хот иргэддээ нэг алхам ойртож тэдний нэгч гэсэн асуудлыг шийдэж өгч чадах юм аа. За нэг давхартны коридорт нэг давхрын хажуудалтны хоёрхан юм гэрэл байгаа. Тэгээ энэ гэрэл нь болохоор яг завсарлах гэрэл юм уу одоо тий кичээл эхлэх гэрэл юм уу бас сайн мэддэггүй. Яг тийм өнгийн одоо гурван гэрэл тавьчихвал яг бид нэр одоо завсарлаж гээ, одоо кичээл орж гээ гэл ингээлтэй. Аас энийг нь хурдан хийгээсэй гэл хүлээгээд байна. Ийм гэрэлтэй олчих юм бол хүүхд толгон бие даага сурах боломжтой болно. Ер нь олвол ингээ өөр бүх газар хэрэгтэй гэж бодож байна. Тэгээ ганцхан сургууль дотор байрт ажил үйлчлэгээний газар төрийн байгууллагууд ер нь сонсголгүй хүмүүс хаана байна? Ер нь сонсголгүй ч бүх хүмүүс тэнд хэрэгцээтэй нь бол авралын гэрэл ингэж хүмүүсийг авраасаа гэж үсэж байна. Түнэр харанхуй гэж зөвхөд суухаараа нэгч гисэн лаасаа гэдэг үг бий. Дотор байрны коридорт эргэлдэн асах энэ жижиг гэрэл эрүүл хүний нүдэнд зүгээр нэг дуутаг гэрэлт тохиомт харагдгаавч сонсголын бэрхшээлтэй эдгэр хүүхдүүдийн хувьд амьдралынхан саршгүй нэг хэсэг амьдралыг нь гэрэлтүүлэгч болдог болохыг би цаая үзлээ. Хэдийгээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд залуусын боловсрал эзэмшиж хөдөлмөрлөх эрх нь нээлттэйч сурах орчин нөхцөл тэдний хэрэгцээ шаардлагыг хангаж чадахгүй байсаар байгааг эндээс харж болно. Тэд ихний алхмаа өөрсдөө хийж дотор арай гэрэлтүүлж чадсан. Харин одоо сургуулаа гэрэлтүүлэх том ажил тэндэнд үлджээ. Түнэр харанхуйг зөвхөрд суухаар нэгч гисэн лаасаа цаая.